Та ерөнхийдөө бол одоо паланги гэдэг юм хэрэглэдэг байсан уу? Би хэрэгэл одоогоороо хэрэглэж байгаа шүү дээ. Та тэр бэлтгэлтэйгээ ингээд андуурчиж байгаа юм уу те, байнга хэрэглэдэг. Тэр чинь би тийм бэлдмэл гэж би мэдэхгүй шүү дээ ер нь. А яг саяны гэрч гарч ирж байгаагаар бол ер нь андуурсан байх боломж ингээ гараад ирж Одоо яг өнөөдрөөс өмнө уулзсан уу? Уулзаж ирсэн үү? Одоо эгчтэй. За, уулзаагүй. Нэг хэдэн сарын юм яг хоо адилхан бөөрөнхий юм байгаа юмнууд байгаа юм шүү. Би тэгж л харлаа. Фитнес л таарж ирсэн гэсэн үг. Фитнес л яаж байгаа шүү дээ. Бэлтгэл хийж байгаа шүү. Танаас өмнө тэгжээсээ та нар та тэгэхээр баяр наадам одоо барилдаанд орох барилдсан. Яг энэ шүүхийн шийдвэртэй холбоотойгоор. За яг энэ дээр би бас санал хэлэхгүй, нөгөө олон улс дээр даваалах гэсэн. Өөр юм. Хэрвээ Арслан одоо магадгүй таныг хэрэглэсэн гэж яг хэрэг Панолин гэдэг энэ ийм андуурагдаад хэрэглэгдсэн байсан гэж бодох юм бол та ер нь ямар байр суурьтай байна? Тэгээд л би олон улс дээр даваа. Хэрвээ та И хөөжлөх юм байхгүй шүү дээ. Хүлээн зөвшөөрнө гэж юу? Хэрвээ одоо Үү солиороод байгаа юм, хүлээн зөвшөөрнө солиороод балай балай юм асуугаад юм.